өнгөний тэр уусгалтыг хэрхэн яаж ер нь зөв сонгох вэ? Одоо өнгөний уусгалт чинь ерөнхийдөө бол хүний царайны өнгөн дээрээс л шууд явагдаж эхлэв шүү дээ. Тэгээ бараан царайтай хүн байж иж бараан юм зүгүүлэл улмал тэрийг дараал өнгийн дараал одоо нөгөө нэг ингээ хэлэхэд одоо хөдөөний хүмүүс чинь ингээл амар юу байдаг штэ. Тод өнгөн дуртай байдаг штэ тий. Тэгээ одоо чинь тэр хоёр өнгө болохгүй байхгүй юу? Ер нь алгийгүй юу? За. Тэгэхээр яг л тэрнтэй адилхан. Сонсогч үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. За шинэ жилийн баярын уур амьсгал эхэлсэн. Энэ л өдрүүдэд хүн бүрийн сэтгэл дэврүүхэн, догтлол дүүрэн байдаг болов гэж бодож байна. За тэр тусмаа бүсгүүчид бидний хувьд маш их хүлээлттэй, догтлолтой, тэмүүлэлтэй энэ одоо хоног өдрүүд үргэлжилж өнгөрсөөр байна. Тэгэхээр бид маш олон зүйлд цаг заваа зарцуулдаг. За тэгээд тэр дундаа шинэ жилийн гоёл, чимэглэл, даашинз, өсгийтэй гутал гээд олон зүйл байдаг шүү дээ. Тэгвэл энэ удаад бид нэгэн онцгой бүсгийг өнөөдрийнхөө зочноор урьж байгаамаа. Тэгэхээр бүсгийн хүн болгоны хувьд санхүүгийн асуудалтай нүүр тулгардаг. Яг энэ үе бол шинэ жилийн эдгээр өдрүүд байдаг. Ажлын хамт олноороо, анги хамт олноороо, найз нөхдөөрөө бид одоо шинэ жилийнхаа байрыг хамтдаа тэмдэглэж өнгөрүүлдэг шүү дээ. Тэгвэл өөрийнхөө санхүүгийнхаа зардлыг хэрхэн яаж хэмнэх боломжтой байдаг юм бэ гэдэг талаар та бүхэнд бас мэдээллийг дуулгах болно. За өөрөөр хэлэх юм бол мэдээж бидэнд хувцас хамгийн чухал боловч яг үүн дээр хэрэглэгддэг аксессуар буюу гоёл чимэглэл гэдэг хамгийн чухал зүйл байдаг. Таны өмсөн даашинзыг илүү их тодтогч өгөх тэр одоо үнэт зүйл байдаг юмаа гэдгийг хэлэх гэсэн одоо санаа байгаамаа. Тэгэхээр яг энэ аксессуар буюу гоёл чимэглэлийг өөрийнхөө гараар өөрөө уралдаг. За тэгээд уралсан одоо бүтээлүүдээ өөрөө зүүдэг. Ер нь бол дэлгүүрээс худалдаа авалт яг хийгээд байдаггүй. Яг өөрөө бүх зүйлээ гараараа урлаад хийдэг. Нэгэн бүсгүй бид өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочноор урьсан. За тэгээ та бүхэндээ бид зочноо танилцуулахад бэлэн боллоо. За гоёл чимэглэл урлаач, дизайнер багш сайхан заяа яг одоо студид ирсэн. Энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Баярлалаа. За радио кофе нэвтрүүлэг маань кофега унгаа хамтдаа ярилцдаг. За та кофега уугаарай. Thanks. За кофетэй холбоотой мэдээллийг бас сонсогч үзэгч та бүхэндээ энэ завсар дуулгаж байя. Тэгэхээр 51 компани кофений шаарыг боловсруулад за байгаль дээлтэй одоо юм гутлыг зохион бүтээсэн гэдэг нэг юм мэдээллийг би сайхан цахим орчноос олж уншлаа л да. Тэгээд энэ ямар очиртай вэ гэдгсэн чинь 15 юм кофений хаягтай дүүцгүүц хэмжээний юм шаараар нэг хос юм усны гутлыг үйлдвэрлэж дэлхийн зах зээлд гаргасан юм байна. Тэгэхээр энэ маань одоо нөгөө илүү эко бүтээгдэхүүн болж ийн гэсэн үг. За тэгээ нөгөө байгаль дээлтэй гэдэг гэрээ бас нилээдгүй юм онцлогтой бүтээгдэхүүн бас болж байгаа юм байлээ. За цаашлаад бусад улс орнуудад ч гэсэн яг энэ чиглэлээр кофений дотор байгаа шаарыг гэж гэдэг юм уу, кофений тэр үрлийг гэж гэдэг юм уу. Энэ бүх зүйлийг нь ашиглаад бусад одоо юм хувцас хэрэглийг ч гэсэн бүтээх боломжтой юм шүү гэдгийг одоо 51 компани бидэнд харуулсан байна. Магадгүй та өөрөө яг гараар энэ гоёл чимэглэл аксессуараа уралдаг шүү дээ. Кофений нүрлийг кофений шаараар хийх боломжтой ер нь гоёл чимэглэлийн зүйлс гэж байдаг юм болоо. Та юу гэж бодож байна? Миний бодлоор яг кофег ашиглаад яг одоо гоёл чимэглэлээр шууд ашиглах боломжгүй. Зөвхөн материал дээр өнгийг уусгах маягаар тэр гоё гүн бор өнгийг ашиглаж гаргана гэсэн үг байхгүй юу? Өнгө хий, будах, зураг зурах ч юм уу те. Тэгэж хийж болдог гэсэн үг. Тэгэхээр нутаглаад гоё өнгийг гаргаад ирнэ гэсэн үг байхгүй юу? Кофе чинь өөрөө нэг юм бор хөрөн хар бор юм өнгөтэй гэдэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр өнгөнд дуусахаараа илүү юм гайхалтай юм сонирхолтой садан тийм бэ натурал гарч ирэх юм байна. За энэ одоо хоёлаа үнцэн ярилцлаганда орё. За хизээс эхэлж ер нь та яг энэ гар орлолын гоёл чимэглэлийг хийж эхэлсэн юм бэ? Хамгийн анхаас таны хийжсэн тэр бүтээл чинь юу байсан бэ? За хийж ихсэн гэх юм бол их сургуулаа төгсөөл ерөнхийдөө бол сонирхолтой болж ихсэн. Гэхдээ багаасаа дуртай байсан. Багаасаа л ерөнхийдөө өөрт байгаа юм толгоон гоёлыг ингээл задлал, ийм юм хиймээрэн, тийм юм хиймээрэн гэл ингээд сүтгэл хяналттай хөвгтөлээ л да. Тэгээд ингээд нөгөө задлцсан хэрнээ буцааж нийлүүлж чадахгүй. Тэрний арга техникийг өөрөөс мэдгүй. Тэгээд оюутан болоод төгснөхийн дараа өөрөө дуртай гэдгийг мэдээд хийж сурахын тулд ингээд хичээгээд тэрнээс эхэлж гоёл чимэглэлд ялангуяа юм жижиг аксессуарнд илүү дуртай болсон гэх юм уу. Хамгийн анх юу хийжсэн? Хамгийн анх хийсэн юм ингээд жижигхэн хүүхдийн ийм толгоон унжлагтай ийм торц маягтай толгоон гоёл хийсэн. Тийм тэгээд нөгөө материал нь хаана гэдгийг мэдгүй тэгээд яг яаж гэдгийг мэдгүй болохоор гар доорх материалаар хуучин байсан хувцс мовцныхаа юмар ингээд
Хийцэн оёд хийсэн гэсэн үг. Тэгэхээр багасаа л ер нь нэг гар урлалыг илүү их сонирхдаг. Тэгээд яг энэгүүрээ тууштай явж байгаа гэж бас ойлгож болохоор байна тийм ээ. Тэгэхээр одоо байлаа ярилцлага нэгэнтээ эхлүүлсэн илүү одоо нөгөө үзэгчтэй ойлгомжтой байх болов гэдэг үүднээс манай зочин маань хүзүүний зүйлтийг урлана гэсэн шинэ жилийн баярын өдрүүд одоо хэдийнэ болж байгаа шүү дээ тийм ээ үргэлжилсээр байна. Тэгэхээр яг энэ шинэ жилийн баярынхаа өдрөөр магадгүй одоо бүсгүй та энэ гоёл чимээл өөрөө бас урлаад зүгээд өөрийгөө илүү одоо говьцлэнгээ тодтогох бүрэн боломжтой. Тэгэхээр хүзүүний зүйлтэй байлаа урлангаа ярил тань төвхтэй юу? Гайг болоо? Гайг баха. За ямар материалууд ер нь авчирсан юм бэ? За ер нь бол ийм сувд авчирсан. Тэгээд сувдан дээрийг мэдээж сувдыгаа хэлхэх ийм тороос утас авчирсан байгаа. Тэгээд энэ загвар маань болохоор өөрөө ийм гинжтэй учраас гинж бас авчирсан. Тэгээд эдрийг холбох юм жижиг деталуудыг авчираад тэгээд ашиглах бах болон ийм жижигхэн хомсны утга том шиг гэхгүй. Тэгээд ийм хоёр төрлийн бах авчирсан ба. Энэ бах нь болохоор эргүүлдэг. Ингээ юмыг бүрэнхий олгодог. Энэ болохоор ингээ хавтгай ингээ чанга дарахад зориулагдсан ийм хоёр төрлийн бахаар. Ер нь бол энэ зүйлтийг уралдаг гэсэн үг. За тэгвэл та хүзүүний хаа зүйлтийг урлангаа хамтдаа яриагаа өргөжлүүлье. Ер нь одоо та нэг хичнээн нэр төрлийн ийм бүтээлүүдийг ер нь хийгээд байгаа вэ? Яг ямар материалуудыг голчлон ашигладаг юм бэ? Ер нь бол бүх төрлийн зүйлийг хийдэг. Гар урлалаар жижигхэн зүйлийг одоо хийж болох бүгдийг л хийдэг гэсэн үг байхгүй юу? Тэгээд яг саяхан нэг өөрөө зүгээр л нэг хальт юмаа хийж байхдаа нэг тоолж үзсэн гэхгүй. Тэрэн дээр нэг 30-40 төрлийн юм ингрийн зүйлтийг хийсэн байлээ. Тэгээд яг ингрийн зүйлтэн дээр бол 30-40 тэрнээс зүйлт мүлт бол зөндөө байгаа. Тэгэхээр ингрийн зүйлтээ одоо яг өөрөө гараар хийсэн ингрийнхаа зүйлтийг зүгээд ирсэн, хүзүүний хаа зүйлтийг зүгээд ирсэн. За иймээ зүгээд ирсэн. Тэгээд хойно орсон байна. Би бас өнөөдрийн зочныхоо хийсэн ингрийн одоо ийм зүйл дээр бас өөрөө чимээд сууж байна. Тэгэхээр ийм гацуур модыг одоо бас хийсэн. Тэгэхээр ер нь яг ийм нэг ингрийн зүйлтийг ч гэдэг юм уу хийхэд хэрэг цаг хугацаа зарцуулдаг юм бэ? Ингрийн зүйлтийг юу вэ? Хийгээд сурцсан хүн бол багтаа 4 цаг. Хийж сураагүй анхан сурж байгаа хүмүүс бол ерөнхийдөө бараг 2 өдөр шахав. Нэг ийм ингрийн зүйлтийг хийдэг. 2 өдөр. За. Тэг яагаад тэгэхээр жижиг деталь бүрээ нэг ширхгээр нь ойдог болохоор нарийн ийм уур чадвар шаарддаг. Шууд суугаад болчлоо гэдэг зүйл бол биш байхгүй юу? Тэгэхээр жоохон цаг хугацаа ордог. Одоо энэ зүйл тэнгэрийн зүйлт за тэгээд бөгж бас хийсэн байсан тийм ээ бөгж байна. Эдгээрийг хийхэд ер нь жоохон хэцүү ч гэдэг юм уу те хүндрэлтэй зүйлс нь яг анх эхлэхэд юу хийсэн бэ? Хүндрэлтэй зүйл санагдаагүй. За. Яагаад тэгэхээр өөрөө дуртай болохоор ингэ сонирхоод байгаа болохоор энэ надад хэцүү байна гэж би бодоагүй. Энийг хийгээд дуусчвал энэ ямар болох вэ гэдэг дээр л амар ийм чеклэд исэн гэх юм уу. Хүнд бол хэцүү санагдаагүй. За одоо яг ийм загварыг гаргачлаа би. За энийг хийгээд дуусвал энэ ямар болох вэ? Энийг юун дээр зүүж болох вэ гэдэг тал дээр илүү анхаарсан болох надад ерөөсө хэцүү санагдаагүй гэх юм уу. Маш хурдан хугацаанд дуусгаад тэгээ бүтээлээ одоо ингээд бүрэн бүтэн ингээд болцсон тий яг тэрийг нь харахыг маш их ер нь хүсдэг гэсэн үг. Тийм байна. За юу бөөч зүсэн маарч тийм ээ. Бөөчөөс яг нэвтрүүлэг эхлэхээс өмнөөс надад тайлбарлаж хэлжсэн юм жижигхэн юм одоо шигтгэх үү юу гэх үү. Энийг бизер гэдэг. За. Мiyuki bead гэдэг нэртэй байхгүй юу? Японд зөвхөн үйлдвэрлэгддэг. Тэгээд 2 мм-ийн хэмжээтэй тэгээ өнгө өнгөөр янз янзаар байдаг. Энийг нэг ширхгээр нь ойж иж ийм хэлбэр дүрс өнгө үзэмжийн ингээд тохируулдаг гэсэн үг. Одоо жишээ нь яг энэ бүгжийг оёход бол нэг 2 цаг л орно. Бүгжийг оёход хэр ахс их сонь сонсож байгаа тий. Жижигхэн ингээд утсаар ингээд холбоод яг ингээд будааны ширхэг түүж байгаа юм шиг ингээд нэгээр нь ойдог гэсэн үг байхгүй юу? Тэгээд 2 цагийн бүтээл нь энэ л гэсэн үг. Тэгэхээр энэ бол амар үнцэнтэй зүйл байхгүй юу? Миний хувьд бол тий. Тэгээд би өөрөө энэ материалд амар дуртай. Ягаад тэгэхээр өнгөө алддаггүй. Дээрээс нь ингээд орой олон штэ. Гэрлэнд ингээд илүү гэлтгандаг. Шүн. Diamond шиг гэлтгандаг тийм материал байхгүй юу? Тэгэхээр энэ бол айгу гоё материал. Тэгээд энэ материалаар ийм бас бугуйж иж болдог. Энийг буруу харуулчих. Тэгтээ яг ингээд ятчих. За ингээ холоос харах нь могоо ирэн юм шиг те. Тэгсэн хэрнээ ийм хүний дүрстэй нэрлийн монор шүү дээ. Энийг одоо жишээ нь хэний ч дүрс өж болно. Гол нь өнгийн ягаад сүүдрийн гаргачих юм бол нэг ширхгээр нь тоолол оёно гэсэн үг. Энэ бол 2 өдөр ажил. 2 өдөр бүтэн сууж иж яг ийм буувчтай болно гэсэн үг байхгүй юу? Таны ер нь хамгийн удаан хугацаанд маш их цаг хугацаа одоо зарцуулж ижсэн бүтээл нь ямар бүтээл байдаг вэ?
Толгоон гоё л байгаа. За. Гэхдээ өнөөдөр л авчираагүй ямар нэгэн зураг олно даалга. Толгоон гоё нь яагаад хэцүү байсан бэ гэхээр уламжлалт соёлоо судлах шаардлагатай нэгт. Тэгээ хоёрт хийлээ гэхэд тэр одоо толгойн тойрог маань өөрөө айгу том байхгүй юу? Им жижигхэн зүйлийг бодвол илүү том байдаг гэсэн. Тэр толгоон гоёлуудаа хийхэд илүү цаг зарцуулсан юм болов уу гэж боддөө шүү дээ. Хэр удажж бэлэн басан? Нэг 5 хонсон баха. Өөх 5 хоног. Тийм. Гэтэ нөгөө чинь анхны загвар анх хийж байгаа учраас яаж хийх үү, яах уу гэдгийг бодож байгаа учраас жоохон цаг орж байгаа. Тэгээ хийгээд дуусныхаа 2 өдөр дотор хийж байгаа. Сураа нөгөө гарт орно гэдэг чинь тий. Хамгийн ихний загвар жоох удна. Тэгээ хийчих юм бол бэлэн байгаа бүтээгдэхүүн дахиад хийж байгаа учраас арай бага цаг ордог гэсэн үг. Шинэ жилийн баярууд яг нөгөө догтлол, хөсөл, тэмүүлэл, мөрөөдөл гээл тийм ээ. Нэг тийм хүлээлттэй л өдөр хоногуд өнгөрсөөр байдаг шүү дээ. Тэгэхээр бүсгүүчид бид нар яалтч одоо яг энэ гоёл чимэглэл гэдэг зүйлтэй маш их одоо зардал гаргадаг. Одоо жишээлбэл би л ихэд одоо нөгөө байгууллагын шинжилд орох гээд за нөгөө даашинц өсгийт гэд мэдээж тэр мөнгө зарцуулагдсан тодорхой. За дээрээс нөгөө хүзүүний зүйлт, за ингэрийн тэмдэг зүүх бол ингэрийн тэмдэг байна. За эмэг гэдэл, бугойвч гэдэл те маш олон одоо юм гоёл чимэглэлөө жижиг юм аксессуриудад аягүй их ач холбогдол өгдөг төрлийн хүн. Тэгэхээр энд ер нь одоо ойролцоогоор нилээдгүй хідэн одоо юм мөнгө зарлагдсан, нилээн их зардалтай одоо жилийн жилд одоо хийдэг тийм шинэ жилдээ одоо ингэж тэмдэглэдэг. Тэгэхээр магадгүй одоо та яг энэ бүтээлүүд ингээ өөрөө уурлаад өөрөө зүгээ за тэгээд шинэ жилийн баярт орлоо гэхэд хитэн төгрөг хэмнэж чадсан байна ер нь. Яг яаж хэмнэх юм бэ? Хамтдаа тооцоолоод үзэл ямар л да. Аюу сонирхолтой сонсогд. Би нөгөө ойрд баг хэдэн жилийн хугацаанд дэлгүүрээс үнд зүйл аваагүй. Ерөөсөө гоёл чиглэл аваагүй. Тэг яагаад тэг ингээл хийгээл бүгдийг хийгээд зүчдэг болох шаардлага байдаг байхгүй юу? За миний анзаарж байгааг бол ер нь бол нийгэм дээр яг ийм сувдан зөвлөлтнүүд бол ерөнхийдөө нэг 200 300 тий тэрнээс дээшигээ зэрэглэлээсээ хамаарат явцдаг. Тэгэнгүүт энэ сувдан зөвлөлтийг өөрөө хийгээ сурснараа зөвхөн сувдандаа л мөнгө гаргаж байгаа. Сувдны одоо энэ худалдаж авах мөнгө гаргалаа. Бусад хийх материалууд нь хямдхан байдаг учраас та өөрөө тэрийг 2 дахин нуглаад бага зарлаар бүтээчих болж байгаа гэсэн үг. За. Ер нь бол бүх деталаа хийж зүглээ 2 дахин багаар л та бүгдийг хийж нэ л гэсэн үг ер нь бол. Тийм. Тэгэхээр бас маш их одоо ач холбогдолтой байх нь. Дээрээс нь ерөөсөө цор ганц тэр бүтээлийг л өөртөө урлаад л зүүж байна. Өөрийнхөө одоо юм чин сэтгэл тийм ээ, өөрийнхөө хүсэл одоо ингээд бүх юм шингэсэн мэдээж хүн өөртөө хамгийн гоё, хамгийн сайн харагдахыг хүсдэг. Хамгийн гоё бүхнийг л өөртөө зориулдаг шүү дээ. Тэгэхээр маш их одоо ач холбогдолтой байдаг байх нь. Ярилцлагын хянаас та хэлдээс одоо яг зүүцсэн байгаа энэ хүзүүний зөвлөлт нь болохоор бараг 300 мянган төгрөгөөр хэрэг худалдаа авалт хийвэл хийн. Гэхдээ одоо энийг би бол 100 мянган төгрөгөөр л одоо ингээд бүтээгээ зүүцсэн байгаа гэж хэлчихсэн. Тэгвэл яг энэ л юм шүү дээ, тийм ээ. 2 дахин бага ер нь бол бүтээгдэхүүн гаргахтаа мөнгө зарцуулна л гэсэн үг. Эмэгтэйчүүдэд нөгөө нэг зарцуулах зардлууд айгүй их байдаг шүү дээ, тий. Тэгэхээр ядаж нэг юм аач гэсэн одоо арай бага хүртгөөр гэхдээ чанартай хийгээс сурчих юм бол өөрт нь хэрэгтэй. Өөр хүүхдүүдтэй өвлүүлээ заачна гэсэн үг бас. Багасаа эхлээд яг энэ чиглэлийг илүү их сонирхож энэ чиглэлээр тууштай одоо ингээд явж байна. За тэгээд яг ингээд мэрэгжлийн түвшинд гэх юм одоо тийм ээ. Яг ингээд мэрэгжлийн түвшинд за тэгээд багш бас идэг шүү дээ энэ чиглэлээрээ хүмүүс бас багшилдаг. Хизээс эхэлж ер нь багшилж эхэлсэн бэ? Яаж ер нь анх та сурсан бэ? Ер нь бол яг ийм сонирхоод YouTube үздэг байсан юм. Тэгээ YouTube-ээс яг ингээд яг ойлгомжтой сайн гарч ирдгүү. Ерөнхий л нэг ангийн шүү тэгэн шүү гэсэн нэг юм деталуудтай. Тэгээд бид түрүүн хэлсэн шүү дээ те материал хайж агаад ерөнхийдөө юм аа хийсэн гэд. Юу яаж байгаа? Сурсан арга нь болохоор мэдээж хичээл зүтгэл орж байгаа. Тэгээ сурыг гэсэн. Тэгээд одоо биний ажилдаг газар те яг энийг ингээ бүтээдэг газар ахгүй юу? Тэрэнд би өөрөө ингэж дуурлаж очиж би сурыг би мэдээ гэж очиж сурсан гэсэн үг. Тэгээд анхан шатны мэдтгүүнтэй байжгаад одоо ажилдаг газараа очиод одоогийн төвшөндөө хүртлээ ажиллаж байгаа гэсэн үг юм уу? Тийм. Тэр мэдтгүүний олж авсан газар маань гэсэн үг. Одоогийн байгаа газар маань. Тэгэхээр одоо ер нь та бас суралцаар л байгаа гэсэн үг байна шүү дээ. Бусад улс орнд яг энэ гар хурлын чиглэл ер нь хэр хөгжсөн байдаг юм бэ? Ер нь нэлээд хөгжсөн байдаг шүү дээ. Манай Монгол сая сүүлээс л жоохон орж ирж байгаа болохоос ер нь бол хамгийн их гар хурлал хийдэг газар чи юу шүү дээ? Япон байна. Тэгээд Оросууд бас амар хийдэг. Оросууд хийхдээ жижигхэн биш юм том томыг хийдэг. Өөртөө юм том юм дуртай. Тийм. Тэгэхээр
гар урлал ерөнхийдөө аль ч улсад илүү хөгжих боломжтой ер нь бол. Монголчууд маань л гар урлалыг жаахан ойлгохгүй тал руугаа байгаад идэг болохоор ер нь бол хаанч хөгжих боломжтой, үн цэнтэй бүтээгдэхүүн гаргах боломжтой тийм одоо тал руугаа юу гэх юм те. Нэг тийм. Ер нь одоо нөө сүүлийн үед охид залуучууд маань яг энэ гар урлалын чиглэлээр янз янзын одоо шигтгэн амлч гэдэг юм уу те. За тэгээд юм зүүлт, эмэг бүүжгээд юм гоё чимэлийн зүйлсийг одоо гэртээ хүүхдээ харангаа хийдэг ч гэдэг юм уу. Маш болоод юм газруудас байдаг, хувь хүмүүс ч гэсэн бас байдаг. Магадгүй таны яг одоо энэ хийгээд байгаа энэ бүтээлүүд яг эдгээр бүтээлүүдээс юугаараа ялгаатай, юугаараа онцлог юм болоо? За одоо ингээд юу яаж байгаа юм? Нэгдүгээрт одоо ямар нэгэн зүйлийг хийхэд материал чухал. Тэгээд хэдий ингээд цаг хугацаагаа зарцуулаад юм хийлээ гэж бодоход хийгээд дууссан бүтээгдэхүүн чинь материалаасаа болоод хүнд ч хэрэггүй байх юм бол тэр бол үнцэнтэй биш байхгүй юу? Хэдий та цагаа оруулсан ч гэсэн тэр үнцэнтэй биш. Гол юм нь нэгт дизайнлог байх хэрэгтэй. Хоёрт материал чухал. Чанартай материалаар цагаа гаргаад хийсэн бүтээл бол үнэхээр төгс бүтээл болж чаддаг гэсэн үг. Тэгэхээр одоо юугаар онцлогтой вэ гэхээр миний хийдэг бүх материалууд Японоос орж ирдэг. Тэгэнгүүт Япон материал нь өөрөө өнгө алдахгүй, гандахгүй, тий зэвэрч муухай болдгоо учраас үнцэнэ байнга хадгалж идэг гэсэн үг. Ер нь бол. Ямар одоо материалуудыг та ашигладаг вэ хвчлээ? Эсхий гэж бас ярьжсэн шүү дээ. Ер нь бол бүх юмний суурьнд эсхий байгаа. За. Бүх жижиг одоо ингээд энэ деталууд ингэрийн зүйлтүүд нь шүү дээ тий. Тэд нэр ингээд доороо суурьндаа эсхий орж иж ийм биетэй болж байгаа гэсэн үг. Эсхийнээс өөр юм дээр авах ямар ч боломж байхгүй. Одоо энэ ингэрийн зүйлүүд бүгд доороо суурь нь эсхий байгаа гэсэн үг. Эсхийн дээр зураг гаргаад татаад тэгээд хамгийн сүүлд нь гялгар араар аралдаг байхгүй юу? Эсхий ерөнхийдөө бол хамгийн нэгдүгээрт нэмэр. Гэтэ тэр нь Монгол эсхийгээр хийж болно. Нэмгэн гол нь. Одоо нэг ингэрийн тэмдгийг жишээлбэл ингээд хийхэд хамгийн одоо юм хэцүү хэсэг нь одоо яг аль хэсэг нэдэг вэ? Зя одоо хэцүү хэсэг гэдэг. Магадгүй одоо зүйлт ч юм уу, эмэг ч юм уу те. Зүйлтний хувьд бол энэ холбоосууд. Одоо яг одоо миний хийж байгаа энэ жижигхэн юм лөө ийм нарийнхан эмэг чихнэ гэдэг амар хэцүү байдаг. Жижигхэн учраас харахад бас айгүй төвөгтэй байдаг. Тэр нь л жоохон юу юм уу гэхээсээ бусд нь бол ямар ч асуудалгүй. Ер нь их мэдрэмж шаардсан, дээрээс нь их гарын урдуу шаардсан бас ажил ахна шүү дээ, тий. Жижигхэн байдаг болохоор ингээд бүр ингэж харах тохиолдол бас байгаа. Бүр ингэжээж хардаг. Тэгэхгүй бол ерөөсө холоос ингэ харагдахгүй. Маш жижигхэн тий. Тэгээд шаардлагатаас энэ техникүүд багаж хэрэгслүүдийнхаа байж энийг бас тодорхой хэмжээгээр бүрэн дүр одоо хийж бэлэн болно гэсэн үг байна. Эднэр байж энэ бүтээгдэхүүн бий болно гэсэн үг. Гараараа 1000 нухаад энэ бол зүйлт болохгүй гэсэн үг байхгүй юу? Одоо энэ шинэ загварынхаа ерөн санаануудыг хаанаас яаж олдгийг? За нийгмийн ерөнхийдөө хандлага гэж байгаа. Эмэгтэйчүүдийг хэрэгжилж байгаа зүйл одоо ингээд зүгээр замаар явж хахад энэ хүн юу өмссөн байна? Энэ өмссөн юм дээр юу зүүцсэн байна гэдгээс л айгүй хардаг гэсэн үг. За энэ хүн энэ хувцсан дээрээ гинж зүүцсэн бол энэ гинж. За энэ гинжийг зүүцсэн байлаа гэж дахиад нэг хүн өнгөрсөн чинь дахиад гинж байх юм бол энэ тренд болох гээд байна гэдэг талаас нь харна гэсэн үг. Тэгээд мэдээж угаасаа нөгөө нэг сувгууд байгаа штэ. Тэр сувгуудаасаа мэдээлэл аавна. Тэгээд тэрэн дээр өөрийн гэсэн дизайн оруулж өгнө гэсэн үг. Шинэ жилээр одоо бүсгүүчүүд бид нэр даашинсан дээр энэ гоёл чимэглэлийг зүүхдээ магадгүй ингэ танай ажилласнаар алтаад байгаа алтаа нь юу вэ? Одоо эсвэл нөгөө хит юм ганган хит юм шигтгэн ихтэй даашинз ч юм өмсчөө дээр нь дахиад одоо юм шигтгээтэй те том юм эмэг зүүхч гэдэг юм эсвэл хүзүүний зүйл сонгогч гэдэг юм уу? Алтаа юу байна гэж та хардаг вэ? Миний хардгаар бол ингэдэг ингэрийн хуваалтан дээр амар алддаг. Энгийн хуваалт нь ингээд одоо янз бүр байгаа штэ дөрвөлжин, гурвалжин тэгэл ингээ бөөрнкий гээд тэр болгон дээр чи нэг л зүйл цохоод идэг байхгүй юу? Хэлбэр болгон дээр өөр зүйл цогтдаг гэсэн. Тэгээ дээрээс нь шинэ жилд орохдоо энэгээр дүүрэн чимэглэлтэй палаж өмсчүүд дахиад ийм том таны хэлдгээд ийм сувд шигтгэе болсон юм зөнгөтэй. Энэ дээр дахиад том ийм зүүчнэ. За тэгээд ингээ зүүцсэн чинь хоосон болцсон. Тэнгүүд энд амар том бүгж аваад зүүчнэ. Тэгэл бүгд зүүцсэн чинь бууг нь хоосон. Тэгэл энэ талд нь дахиад нэг буугавч. Хамгийн гол нь зүүж болно. Гэхдээ нюансыг тохируулах хэрэгтэй. Ядаж өнгийн ч юм уу уусгаад том ийм чимэглэлтэй байх тусмаа эндээ юу ч байхгүй бол цэвэр харагдана. Тэр нөгөө нэг бүхэлдээ ийм байснаас аль нэг деталь нь байхгүй хоосон байвал бас зүгээр идэг гэсэн үг байхгүй юу? Эмэг зүйлээ бүгд зүйлээ буугч зүйлээ буугавч зүйлээ гэдэж болохгүй гэсэн үг.
алиг нь хоосон бахад ямар ч тийм буруу зүйл байхгүй. Ер нь бол. Өнгөний тэр уусгалтыг хэрхэн яаж ер нь зөв сонгох вэ? Одоо өнгөний уусгалт чинь ерөнхийдөө бол хүний царайны өнгөн дээрээс л шууд явагдаж эхэлнэ шүү дээ. Тэгээ бараан царайтай хүн байж иж бараан юм зүгэл бол улмал тэрийг дараад өнгийн дараад одоо нөгөө нэг ингээ хэлэхэд одоо хөдөөний хүмүүс чинь ингээл амар юу байдаг штэ. Тод өнгөн дуртай байдаг штэ тийм. Тийм одоо чинь тэр хоёр өнгө болохгүй байхгүй юу? Ер нь алгийгүй юу? За. Тийм тэгэхээр яг л тэрнтэй адилхан. Яг өөртөө тохирдог ийм мөнгөлөг эсвэл алтлаг өнгө олчих хэрэгтэй. Өөрийнх нь арьсанд нь мөнгөлөг өнгө тохирдог байхад алтлагийг зүгэл ах юм бол сонио харагддаг. Тэнгүүд алтлагаа зүүхгүйгээр ингээл мөнгөлгөө ингээл зүүх юм бол гоё харагдана гэсэн үг шүү дээ. Ер нь бол. Тэгэхээр мөнгөлөг алтлаг өнгөний суураа айгуу сайн тодорхойлчих юм бол хүн ер нь бол бүх зүйлийг ер нь бол гоё аксессуар дээр шигтгээд өгч болдог гэсэн үг. Яг энэ гоё чимэл гэдэг зүйлтэй яалтчгүй шинэ жилийн за тэгээд бусад баярын ч гэсэн хамгийн чухал зүйлсийн нэг байгаад байдаг. Зүгээр энгийний таашинж өмсчөөд тэрэн дээрээ маш гоё юм гол чимэлэл зүүцсэн байхад тэр бүсгийн үнэхээр одоо юм үзэсгэлэнтэй төгс төгөлдрөөс харагдаж чаддаг. Тэгэхээр энэ ерөөсөө аксессуар буюу гоё чимэл гэдэг нь ямар чухал ямар одоо юм хэрэгтэй зүйл вэ гэдгийг бас бүсгүүчүүд маань илүү сайн мэдэрдэг болов уу гэж бодож байна. Ер нь одоо энэ гар урлаар бүтээл хийгээд за тэгээд мэдээж худалдаалдаг гэж таарах тийм ээ. Олон хүмүүст хүргэдэг байх. Хүмүүс ер нь хэр их хүлээж авч ийн. За тэр тусмаа гараар хийсэн гэдгээс илүү яг л нөгөө үйлдвэрийн тэр тоонод төхөөрөмжөөр хийсэн гэдэг ч юм уу илүү нөгөө үнэтэй гялтгансал нь одоо ингээд тэмүүлдэг бас нэг хэсэг бүлэг хүмүүсд байгаад байдаг. Ер нь хүмүүсүүдийн тэр хүлээлт ямар байдаг вэ? Угаасаа л нийгэм хоёр талтай тий. Нэг нь сайн байхад нөгөөтг нь юм уу? Нэг нь гараараа хийсэн юм дуртай хаа нөгөөт нь үйлдвэрийн юм дуртай. Гараараа хийсэн юм нь үн цэнийг өөрөө агуулдаг учраас үйлдвэрийн юмнаас илүү амттай байдаг. Үйлдвэрийнх бол нэг л юм програм өгвөл ингээл гаргана зохиол. Гараар бол бодно, бүтээн өөрөө тэр ширхэг бүрийн гараараа хийж байгаа учраас энэ бол амтай гэдгээрээ л ялгаатай. Хүмүүс ер нь бол одоо ингээд хүлээж авах нь илүү гоё болцсон шүү дээ. Би нэг ингээд сурчвал би тэрэндээ өгөх юм байна, эндээ өгөх юм байна. Би ингээд хэрглэчих юм байна гэдэг юмнуудыг хүмүүс аягүй сонирхдаг ингээд ойлгодог болцсон гэсэн үг юм уу? Тийм. Ингэрийн тэмдгүүдийн тухайд нэрээ бас нэг онцлогтой зүйл байсан. За ингэртээ одоо ингээд зөвхөн зүүгээд тийм ээ шинжлэхаа баярт одоо орхоос гадна сүлд мотоос чимгэлчих юм боломжтой гэж бас ярьжсэн шүү дээ. Энэ талаараас тодруулаад өгч. За юу яадаг энгийн зүйлүүд одоо ингээ хийчихээр ганцхан л энэ дээрээ зүгөөд байвал бас жоох уйд чинь хүн. Тэгэнгүүт яг шинэ жилийн баярыг тохиолдуулаад өөртөө ингээд нэг гоё энгийн зүйл зүгээд тэгээд дууслаа. Шинэ жилийнхаа үйл ажиллагаанд ороод дууссан. Тэгсэн чинь нөгөө нэг гацуур модон дээр бас гоё юм тавьмаар санагдвал энэ ингэрийн зүйлтэн дээр одоо ингээд харуул одоо энд нь ийм цагираг хийгээд өгсөн байгаа. Тийм байна. Тэгээ энэ цагирагн дээр нь гоё тууз уяад модон дээр аваачаад ингээд тогтоочно. Тийм. Угаасаа яг ингэдэг нөгөө нэг хэрэглэгчтэй аягүй олон байдаг. Юмаа ингээд ганцхан ингэр дээрээ биш олон төрлөөр яаж зүүх вэ? Асуудаг хүмүүс их. Тэгээд гацуур модныхон чимэглэлүүдийг ингээд жил болгон солих дуртай хүмүүс аягүй олон байдаг байхгүй юу? Тэгэхээр ийм цагирагтайгаар тэгээд энийг ингэр дээрээ зүүчж болно. Энийг оосор энэ ийм тойрогтой учраас цүнхнээсээ зүүцсэн болно. Ер нь бол. Нөө тийм тийм. Бүхэл юмд ашиглаж болдог гэсэн үг байхгүй юу? Хөрний оосорч гэсэн болгож зүүж боломжтой хаа. Яг өөрийнхөө гараар хийсэн энэ бүтээлийг магадгүй өөрийнхөө хамгийн хайртай хэн нэгэнд бас бэлэг болгон өгөх боломжтой байна. Одоо ингээд нөгөө нэг байгууллагууд чинь монита гэж зарладаг шүү дээ тийм ээ. Монитатай өгөх бэлэг одоо жишээлбэл юу яах вэ гэж бид нар ингээд боддог. Тэгвэл яг өөрөө тавуурлаад яа монитатаас өгч болохгүй гэж. Тийм бас гоё. Тэр чинь амар гоё бэлэг байхгүй. Дахиж тэр хизээч тэр Монгол улсад байхгүй. Тийм. Зөвхөн ганц хүний гараа бүтсэн зүйл бол үнцэнтэй л очно гэсэн үг. Одоо ингээд таны авчирсан ингэрийн тэнгүүдийг харж хахад гээд одоо цөмөөхөө харагдаж байна. За тэгээд миний буух юм а да тийм ээ. За хүүхдийн морин юм модон тоглоом байдаг тэрийг дүрсэлж харуулсан байна. За Harry Potter гэдээ бас киноны хэсгээс би өөр амар дуртай. Тийм оруулсан бас энэ бүтээлүүд байгаад байна. За тэгээд энэ бүтээлүүд дээр болохоор тэр нөгөө шигтгээнүүд бас харагдаж байна. Өөр одоо ямар одоо зүйлсийг шингээж оруулсан байна вэ? За энд болохоор нэрийг хэлүүл айгүй их юм болох байх. Гэтэ яг хэлээ гэдэг шиг тий. За одоо жишээ нь энэ одоо Harry Potter Hermione хоёр байна шүү дээ. Энд орсон материалууд бол хамгийн хүрээгээр нь канител гэдэг материал ордог. Канител гэдэг яг энэ хүрээг нь тодтогч өгдөг юм материал гэсэн үг байхгүй юу? Тэгээд үсийг нь болохоор зөөлөн канител гэдэг. За ялгаатай байх нь. Ялгаатай. Канител нь хатуу, зөөлөн канител гэдэг нь бүр ингээ гулжгансан ямар ч тэр нөгөө нэг
юм одоо хүрх юм бол шууд ингэж альж яагаад унчаар эмзэг материал гэдэг гэсэн. За тэгээ хормонд нь болохоор мюкимиксийн харна. Энийг ингэ янз янзаар таслаад ингэж хийцэн ийм бизрүүд гэсэн үг байхгүй юу? За тэгэнгүүтээ нүүрэнд нь болохоор сата утас орж байгаа. Сата утас. Давхраас утсаар ойж гисэн юм уу? Тий, энэ хатгамлын ийм ойдлоор ойцсон байгаа. Сата утас нь нөгөө нэг ихэнхдээ дайлан ойдог штэ хүмүүс. Дайлан ойхын тулд ингэ сата утасаар дарж мардаг ч юм уу те, тиймэрхүү ашигладаг. Энэ дээр болохоор нүүрэн дээр нь тэрийг хийгээд өгсөн байгаа. За тэгээд яг энэ хідэн материалуудаа хооронд нь матч хийлэнгүүтээ хэлбэрээ сайхан гаргаад дээрэс нь одоо энийг барьсан ийм давхуур шиг юм байгаад энэ нь болохоор одоо яг миний урд байгаа энэ хадаас гэдэг нэртэй. За. Энэнгээр хийж өгсөн гэсэн үг. Энийг хойдлон тогтоох гэж бас нэг арга техник байгаа. Тийм тэгээд энийг дууслаа гэж үзэх юм бол эсхийн дээрээс нь салгаад хүрээнийх нь энэ пластикийг ойж өгдөг. Ийм бөөрөнхий голдоо нүхтэй 2 мм-ийн пластик байдаг байхгүй юу? Ер нь бол бүх юм хэмжээнүүд нь янз янз байдаг. Том, жижиг, өргөн, бүдүү нарийн өнгө нь 1 тонн өндөр байхад 1 тонн бага байдаг ч юм уу. Ер нь бол хоорондоо яг энийг энэгээр хийсэн ингээд хэлэхэд аюу хэцүү. Бүр амар олон материал байдаг учраас. Тийм ээ. Дотор маш олон одоо нэр төрлийн бүтээгдэхүүн. Одоо нэг л энэ ингрийн тэмдгийг уралдахад дотор нь маш олон төрлийн одоо энэ нэрийн бүтээгдэхүүнүүд бас багтаж орсон байдаг юм байна. Одоо миний одоо ингээд яг мэдэхгүй те. Мэргэжлийн яг хүний өөрөх нь яг ингээд хэлж тайлбарлахаар одоо ингэж ойлгох ийм одоо бүтээлүүд бас байдаг юм байна. За, эмгэнүүдийн тухайд эмэг бол бас мэдээж эмэгтэй хүний хамгийн чухал хэсэг чухал одоо гоёл чимэглэлийн нэг байдаг шүү дээ, тийм ээ. Илүү одоо тэр эмэгтэйг магадгүй гэж тодорхойлж өгдөг ч биш надаас санагддаг. Ер нь бол чихэндээ эмэгтэй хүн чинь бас гангаан харагддаг шүү дээ. Тэгээд бас нөгөө эмэгтэй хүн заавал нөгөө эмэгтэй явах хэрэгтэй гэж ярьдаг. Эмгээ ерөөсөө ер нь болж өгвөл чихээ хоосон битээ байлгаарэ. Заавал эмэг зүүж байгаарэ гэж одоо манай эмээ өвөө намайг байгаад л тэгж хилдэг гэсэн одоо ч гэсэн санагдаад байдгийн. Тэгээд одоо баян тогтмол эмэгтэй хог айлуулах хичээдэг. Тэгэхээр эмэг гэдэг бол бас эмэгтэй хүний хамгийн чухал юм зүйл байдаг шүү дээ. За эмэгнүүдийн тухайд одоо ингээд таны авчирсан энэ хийсэн бүтээлүүд бол яг л одоо энэ баярын өдрүүдэд бүсгүүчүүдэд маш их хэрэгтэй л одоо энэ эмэгний төрлүүд байгаа даа шүү дээ. Ер нь одоо энэ жилийн тренд загварууд одоо ер нь иймэрхүү эмэгнүүд байгаад байна уу? Ер нь бол энэ жилийн биш. Өнгөрсөн жилийн ч байна, энэ жилийн ч байна. Ийм 2-3 жилийн тренд нь ийм шигтгэхтэй эмэгнүүд байгаа. Нэг хэсэг яг шигтгэхтэй юм маш их гялалцсан пластик ихтэй ингээл хувцс те ийм том шигтгэхтэй эмэгнүүд байсан байхгүй юу. Тэгээд одоо яг энэ жилээс ер нь энэ суларна. Одоо яг ингээд байраа тавьж өгөх зайн болж байгаа л гэсэн. Жил алга угаасаа хүний сонирхол өөрчлөгддөг учраас дараа жил нь ямар гялалцдаг юм байхыг хинж мэдэхгүй учраас ингээд солигдоо явдаг гэсэн. Одоогийн байдлаар л энэ шигтгэнүүд байна. Яг шинэ жил зориулсан. Тэгээ одоо над шиг ингээд сувдан зүйл зүүцсэн байлаа гэж үтэй гоёл дээр нэг юм хар энгийн палажин дээр. Тэгэх юм бол ийм сувдтай нүдэж болно. Сувдтай нүд. За. Нүдний утга учир нь муу юмнаас хамгаалдаг. Нэг юм хамсаа байдаг шүү дээ. Гаран дээр ингээд алган дээр нүдтэй. Тэрэн шиг муу юмнаас хамгаалдаг учраас эмэг болгоо зүүчвэл бас юм бэлгшээлтэй санагддаг. Ер нь бол тэгээ сувдтай учраас үнцэнтэй. Харахад дизайнлаг байхад ер нь бол гоё. Тийм байна. Яг юм сонноос хажууд нь харагдаж байсан тийм ээ. Сон одоо яг бэлгэдэл нь юу гэдэг юм болов? За сон ерөнхийдөө дэлхийд байгаа хамгийн төвчээртэй тэнцвэрийг олж чаддаг амтан гэж ярьдаг. Нэг даалгавчтай хэрнээ усны мандалтыг ерөөс тэнцвэрээ алдахгүйгээр явж чаддаг. Тэгээд өөрчлөлт шинжилгэлийн бэлэг тэмдэг болдог. Энэ сон. Тэгэхээр сон бол ерөнхийдөө хүнд айгүй ээлтэй л гэсэн үг. Сон зөгийн хоёр чи ер нь бол зөгийн бол ажилсаг гэдгээр ардартай тий зүүцсэн бахад та ажил үс бүтэл гоё яадаг гэлтэй тэрнтэй яг адилхан. Зөгийг хөрн сүүлийн жилүүдэд их тренд болгож бүсгүүчүүд маань эмэг бөгж зүүлт ингрийн тэмдэг гэл ер нь одоо бүхэл одоо зүйлдээ тий деталь болгон дээр ашигладаг зүүдэг болцсон мэлээ. Нэрэл яг нөгөө зөгийг их ажилсаг амтан байдаг. Тэгэхээр энэ зөгийн одоо тэмдэг зүүцсэн байхад би яг бүр ажлыг хийгсэн ажлаа бүгдийг одоо ханжуулж чадна гэдэг ч юм уу. Бас нэг юм ойлголтод байгаад байдаг штэ. Ер нь одоо яг ингээд гар урлалаар энэ олон бүтээлүүдийг хийгээд чамгүй олон жилийг та өнгөрөөсөн байна. Тэгэхээр танд гарсан тэр одоо өөрчлөлтүүдээ бас та магадгүй нэрлээд өгөөч юм. Магадгүй нэг бүтээлэг хийхэд ингээд 5 цагт суус үе байна гэж байна. 2 цаг суудаг, 3 цаг суудаг гэдэг тийм ээ. Янз янз байдаг юм хугацаа. Энэ мань магадгүй таныг суулгах одоо тэр зүйлийг бий болгож өгдөг юм болоо тийм ээ. Хүн ингээд яг доктортой суугаад нэг бүтээлэг хийх бусад ингээд зүйлс рүү анхаарлаа төвлөрүүлэхгүй те зөвхөн нэг л зүйл рүү ингээд төвлөрөх анхаарал төвлөрөх тэр бас чадрыг тодорхой хэмжээгээр нэмэгдүүлдэг юм болов уу гэж би хараад байна. Тийм эрэг өөрчлөлтүүдээс бас дуртаад байгаа гэж. Яг таны хэлснээр сууж бол үнэхээр сурна. Суухаас ч өөр аргагүй бүр босод цайвагч завгүй суuna. Хэрвээ яг үнэхээр энийг хийгii суучих юм бол ингээд дотроосоо нөгөөтгөө дуусгах гал хичээгээд
Тэгэхээр нэг юм тууштай байж сурсан байна. Сууд сурсан байна. Тэгээд өөрийнхөө бас зардлыг хэмнээ сурцсан байна. Тэ энийг дэлгүүрээс үнтэй авахгүйгээ би өөрөө хийгээ сурчин. Хүмүүст ойр дотны хүмүүстээ би бэлэг болгоод өгчин. Надаас зардал арай бага гарч ирнэ да тий. Тэг ер нь бол хийгээ сурчвал ашиг ер нь бол айгүй ихтэй. Хувь хүний өөх ашиг гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр давхар таас нөгөө багшилдаг гэсэн шүү дээ. Яг энэ чиглэлээрээ маш олон хүмүүс бас хичээл заадаг гэсэн. За тэр хичээлийнхээс агуулгаас сонирхуулаач. Ер нь одоо хичээл нь хэр удаан үргэлжилдэг юм бэ? Сонирхож байгаа залуучууд ер нь хэрэг байна. За тэр дундаа ямар хүмүүсүүд хитээс хитэн насныхан их яг энэ чиглэлийг сонирхдаг юм бэ? За хичээлийн хувьд гэх юм бол ерөнхийн анхан шатны мэдгэдэгтүүнийг нөхөх гэж ерөнхийдөө тийм зорилготой сургалт явуулдаг. Тэгээд одоо жишээ миний энэ хийж байгаа зүйлтийг энэ техникийг сурчих юм бол энийг чулуугаар байна уу? Одоо модоор байна уу? Тийм доторх нэг юм нөхөлсөн моднууд байдаг шүү дээ, тий хамаагүй. Материалын солиод ийм зүйлттэй болж болдог. Тэгэнгүүт сургалтыг явуулснараа тэр хүмүүс өөрсдөө юмаа хийгээ сурчаар яг миний сая хэлээд байгаа шиг өөрсдийнхөө зардлыг хэмнээ сурчиж байгаа гэсэн. Тэгээд ерөнхийдөө сонирхдаг нас нь болохоор нэг 25-аас дээшиг. Хамгийн ихтэй 80 настай хүн ч гэсэн ирж сурсан. Ер нь бол түүх байгаа. Өөх тийм үү. Айгуу тийм өөрөө юм залуулаг сэтгэхүйтэй. Тэгээд имэн ингэ сурах гэсэн. Энийг яаж хийх вэ гэд. Тэрэн дээр болохоор зүйлт гоёл чимэглэл биш л дээ. Толгоонд даруулган дээр, хүсний даруулган дээр сурж байгаа. Тэгэхээр бүх ч одоо хэн болгон хүн болгон сурч боломжтой. Бүх насныхаа ингэ хийх боломжтой бүтээгдэхүүн ерөнхийдөө заадаг гэсэн үг. Эртөө сонирхдаг уу? Сонирхно. Найз охиндоо ээжтэй хийх гэсэн гээд орж ирэн шүү. Ер нь бол тийм. Гарын их л урдуу шаардсан энэ ажилдаа тийм. Тэгэхээр их л одоо уян хатан мэдрэмжтэй ийм л хүмүүсүүд одоо яг энэ чимэглэлүүдийг хийх болоо гэж бодож байна. За одоо хоёлын хийж байгаа зүйлтийг одоо ямар хэсэгтэрээ ер нь явж байна? Одоо ерөнхийдөө бол их биенийх нь энэ сувнууд нь хийцэн байгаа. Тэгэхээр одоо холболтыг хийчих юм бол ерөнхийдөө дуусгаж байна гэсэн үг. Одоо энэ гинжийг нь холбож өгнө. Тэгээд урд талд нь ийм төгжээ байгаа. Энэ төгжээг энэ сувдтай холбочих юм бол энэ зүйлт дуусна л гэсэн үг. Одоо ингэж зүйлт уруулж байхад хамгийн хэцүү нь яг ямар хэсэг нь вэ? Миний нөгөө саяны хэлсэн жижиг нэг бүр кимик хийгээд байгаа шүү дээ. Тэр л жоохон. Ягаад тэгэхээр энийг ажил дээр хийх юм бол би ийм ойрхоноос гарч иж нарийн ингэж хэмжээг нь авч хатгана гэсэн одоо бахаараа хатгаж өгнө. Би одоо бол ингэж хийхээр жоохон холоос л гарч байгаа шалтгаан байна. Тийм тэрнээс үүштэй энэ бол амархан. Юу нь бол хийгээд амархан зүйл. Одоо ингэ таны ярьсныг сонссон чи яг энэ гар урлаар өөрөө ингэ бүтээлээ хийгээд за одоо яг YouTube-ээс ингэ бичлэг үзээд ч юм уу те эсвэл интернет цахим орчноос энэ бүх одоо мэдээллийг аваад бид нар даган дуурайгаад хийгээд явах боломжтой юу гэвэл тийм ээ боломжтой. Гэхдээ яг мэрэгжлийн багшаас нь мэрэгжлийн төвшөнд яг ингэ зөв хийх төр техник арга зүй гэдэг бол хамгийн чухал зүйл байдаг болов. Энэ аргыг нь илүү сайн сураад хийх юм бол за нэгдүгээр нэг анхаарал төвлөрдөг байх нь. Хоёрдугаарт одоо ингэж бид нар ярьдаг шүү дээ. Нийгэм стресстэй байна, бухимдалтай байна гэж ярьдаг. Стрессээ тайлах бас нэг юм бухимдлаа тайлах бас нэг юм боломж нь гарч ирэх юм болов. Магадгүй ингэ стресстэй бухимдсан үедээ та өөрийнхөө дуртай нэг бөгжөө хийж байгаа бол тий эсвэл ингэрийн мэдгээ хийж байгаа бол тэргээ ингэ бариад суучгаад зөвхөн түүндээ төвлөрөөд л бусад зүйлээ ингээд мартах, умартахтай ядаж нэг тайвширлыг мэдрэх нэг хэрэглэгдэхгүй болох юм болоо гэж ойлгож байна. Тэгээд тэр нөгөө нэг гарын ажиллагаа их шаардах нь шүү дээ тийм ээ. Жижиг булчингууд амиг ажилдаг тийм. Их ажиллагаа нь. Тэгэхээр энэ нарийн мэдрэмж буюу юм төвхтэй юм ажиллагаануудад илүү ингээд мэдрэмтгий болж эхлэх юм болоо. Ер нь бол ингээд хараад бүр санжилдаг болно. Шууд хараад мэдчихдэг болох. Одоо ингээд хараад за энийг 10 санж. Энийг хэдэн санж байна гэд нүдний баримжаа амар сайн тогтож хэрдэг гэсэн үг. Хийгээл ах тусам. Тэгээд өнгөний мэдрэмжийн сайжирна. Тэгээд хэлбэр дүрсний нөгөө зохиомж гэж ярьдаг байхгүй юу? Тэр нь ингээд сайжраад ирэхээр илүү гоё юм аа л хийж сурна л гэсэн. Хийгээл ах тусам илүү гоё болно л гэсэн юм ер нь бол. Тийм угаасаа тэгээд одоо сургалтанд суудаг хүмүүс ихэнх нь би ингээд гэртээ одоо амар тийм одоо яг хүмүүстэй харилцаа үүсгэх хэрэгтэй байна. Тэгээд ингээд сургалтанд сууж байгаа маа гэдэг хүмүүс аюух байдаг байхгүй юу? Тэг өөрийгөө олох гэсэн ингээд би энийг хийж чадах юм болов хийгээд үзсэн чинь надад таалагдах юм болов гэсэн хүмүүс амирх байдаг. Тэгээд нэг сурагч маань хэлжсэн ингээд би энэ дээрээ суухад би яг ингээд бясалгал хийж байгаа юм шиг тийм гоё тайвширлыг авдаг. Тэ хэдий би ингээд тэнд ингээд ийм шүү тийм шүү гэж ярьж байгаа ч гэсэн тэр дотор ийм дулаавар амьсгал бүрддэг байгаа байхгүй. Тэгэхээр ингээд тэр хүмүүсийн хэлж байгаагаар энэ гар урлал гэдэг чинь өөрийгөө тайвшруулах бясалгалын нэг хэлбэр юм гэдэг дээр бол би бүр бат итгэдэг. Ягаад тэгэхээр би өөрөө бас тэрийг амар ашигладаг байхгүй юу?
Мэдээж амьдрал амар стресстэй, гадаа гараад төвчрэл те гэртээ харихын оронд халтраад унчвал яах юм тийм үсттэй те. Тэрэнд чинь бүгдэнд нь стресс ч байгаа байхгүй жижиг хэмжээгээр. За тэгэнгүүт урлан руугаа ороод ирэхэд урлагийн орчин байна. Тэгээ манай хамт олонны ийм яриа хөөрө энерги байна. Уур амьсгал байна. Уур амьсгал. Тэдрийг мэдрэхэд би ингээд дулаахан болоод тайвшраал. Өдрийн тэр ажлын цаг бол миний жаргалын цаг. Өө тэгсэн штэ, ингэсэн штэ, ийм шин юм хийх үү, тийм шин юм хийх үү гэж хоорондоо ярилцах. Хүмүүстэй нийгмийн харилцаанд орох гэдэг чинь өөрөө гоё. Тайвшрал штэ ер нь бол те. Яг тэгээд сурагчдын хилдэгтэй адилхан би өөрөө бас тийм юм мэдэрдэг учраас надад амар үнцэнтэй санагддаг. Тэгээд дээрэс нь дуртай юмаа та хийж байна. Дуртай ямаараа амьдралынхаа цаашаахаа ирээдүг харж явж байгаа гэсэн үг. Би энийг хийснээрээ одоо ингэж болно хүмүүс ингээд нэг тоохгүй магадгүй л дээ. Яагаад тэгэхээр гар урлаа штэ. Энийг яаж амьдрдаг юм бэ гэдэг шигтэй. Энд чинь байж магадгүй хүмүүсийн хувьд гэхдээ миний хувьд бол миний бараг дэлхий болчиход байгаа байхгүй. Энийг хийхгүй нэг л өдөр болохоор яах вэ гэл. Юу хийх үү гэл те. Хийгээд эхлэхээрээ за энийг хийгээд дуусныхаа дараа ямар болох вэ гэл ингэж хүлээдэг зүйл амар сонио. Тэг хүн болго өөр л дөө. Гэхдээ яг нөгөө нэг гар урлал дуртай нэг хэсэг байгаа, дургуй нэг хэсэг байгаа. Дуртай хэсэгт нь хэлэхэд гоё шүү. Дургуй хэсэгт нь хэлэхэд хийгээд үзээрэй бас гоё байдаг шүү л гэж хэлмээр байгаа. Ер нь бол хүмүүс ийм жижиг гараараа юмаа хийгээд сурчих юм бол өөртөө амьдралд амар чухал байхгүй юу? Зөвхөн энийг хийгээд сурлаа гэд энийг хийгээд сурчихгүй. Гэртээ байгаа жижиг юмнуудаа энийг ингэчий. Тэрийг тэгчий гэдэг ийм гүйлгээ ухаан бас аюу нэмэгддэг. Гар урлалын жижиг юм хийж байгаа хүмүүс тэр болгоо ингээ зүгээр суугаад иддэг, дотроо боддог. За энэ деталийг яаж хийх вэ? Яаж оёх вэ? Энийг ингэж хийвэл яаж харагдах вэ гэдэг байнга боддог учраас ийм сэтгэн бодох чадвар амар сайжирдаг гэх юм уу. Тэгэхээр амьдрал дээр энийг бас цааш нь хэрэгжүүлэх явах боломж бүрэн байдаг гэсэн үг. Тийм ээ тий. Яг үнэ. Одоо ингээд гэрт байж л идэг штэ нэг юм тасарцсан хүзүүний эзүүлт тий. Хизэн чи ингээд мэдгэдэггүй нэг юм сувд шүр гээл ингээд янз янзын жижигэн деталууд байж л идэг. Тэгвэл та заавал одоо гарч шинэ хүзүүний эзүүлт ч юм уу тий. Худалдаа авах шаардлагагүйгээр таны гэрт байгаа тэр одоо зүйлсээ бүгдийг нь одоо нийлүүлээд нэг юм одоо хүзүүний зүйлт эсвэл ингээ магадгүй гарын бугуйчиг ч гэсэн хийгээд зүгээд шинжлэлийн баярт орох нь боломж нь бас байдаг юм шүү л гэдгийг хэлэх гэсэн байна шүү дээ тийм ээ. Заавал нөгөө шүр софт гэхээс илүүтэйгээр одоо түрүү хэлсэн тэр нөгөө мод байна, байгалийн чулуу тийм голдоо нүхтэй юм болгоны л одоо ашиглаад хийчих боломж. Хэлхээд хийх нь бүрэн боломжтой байна. Завгараа харин та яаж гарна энэ бол зөвхөн таны дурын асуудал тийм ээ. Өөрөө хүснээр та завгарчлах бүрэн боломжтой. За ер нь одоо таны магадгүй ирээдүйд хийж үзхийг хүсдэг чимэглэл гэвэл ийм гоё чимэглэл гэвэл яг юу байдаг вэ? За хоёрдугаарт гэвэл таны одоо хийж байсан хамгийн одоо ийм томоохон хэмжээний ийм гоё чимэглэл магадгүй эсвэл хин нэг юм этгээд захиалах бас байж болох юм. Цанаас одоо хийхийг хүсдэг нь ийм загварын шоу хийгээд тэгээд тэрэн дээр ингээд гоё чимэглэлтэй. Одоо энэ хийгээд ингээд хувцснаас салангад байгаа зүйлийг энэ хувцсан дээр нь шигтгэж тэгж хийхийг аймаг хүсдэг. Загварын шоу хийхийг хүсдэг. За. Манай урлагийнхын бүгдээр ярьдаг. Эзэнэгүүд бүгдээр нэг гоё загварын шоу хий л та гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр тэрийг бол аймаг хүсдэг. Томоохон ажил гэхээр ерөнхийдөө бол энэ жижиг деталь ойдог хүмүүс одоо юу гэмэр чимтэй. Томоохон ажилд нь хувцал ороод ирдэг. Хувц ороод ирэхээр тэр том хэмжээнд хувцсыг чимэглэнэ гэдэг бол өөрөө асар их цаг хугацаа ордог. Асар их хөдөлмөр орж иж бүтдэг учраас хувцс чимэглэх нь л жоохон хэцүү. Хувцс чимэглэх хэцүү. Тийм. Ягаад тэгэхээр яг энд ойдог шигэ хувцсыг бас оёно л гэсэн үг. Бүгдийн. Тэгэхээр материал нь торог юу гэдгийг тий давуу хамаагүй чимэглэх ер нь бол хувцс чимэглэх нь жоохон деталь дээр хэцүү. Тийм. Тэгэхээр хувцаас тодорхой хэмжээгээр бэлэн болсон хувцсан дээр одоо эдгээр чимэглэлүүдийг бас оруулна. Яг хаана нь энэ чимэглэл байх вэ? Аль өнгийн аль өнгөтэй уусгал илүү бас нарийн харагдах уу гэдэг бас их чухал хаа. Тийм. Одоо тэр хувцас чинь мэдээж нэг хүн өмснө. Тэгэхээр тэр хүн ямар хүн бэ? Юу хийдэг хүн бэ? Яг ямар зорилгоор тэр хувцсыг өмсөх гээд байгаа вэ гэдэг нь амар чухал болж орж ирнэ гэсэн үг байхгүй юу? Зүгээр нэг хувцас өгчөөд надад энийг чимэглээд өг гэх юм бол эдрийг бүгдийг авч наачж болно. Ер нь бол. Тэгэхээр тэр хүнийхээ зорилгыг, чиглэлийг мэдчихэж тэгээ загвараа бодоод нөгөө нэг хийх гээд байгаа маа хийдэг учраас арай илүү идрээсээ том болоо явцдаг гэсэн үг. Хувцас тал руугаа орчхоор. Тийм. Ер нь яг одоо энэ өнөөдрийн нөхцөл байдалд яг гар урлалын салбар тэр дундаа энэ гоёл чимэглэлийн салбар хөгжгöd
яг тулгараад байгаа хамгийн том сорилтыг та юу гэж хардаг вэ? Хөгжгөд тулгарч байгаа асуудал, сорилт бол ер нь хичээл зүтгэл. Тэгээд ер нь л хичээл зүтгэл юм байна да. Тэгээд энэ гар урлыг ойлгох тэр мэдрэмж л ер нь тутмаг байгаа гэж боддог. Ойлгочих юм бол хичээх юм бол мэдээж энэ дутагдаад байгаа асуудал нь бүгд шийдэгдэж чинь. Тэгэхээр хичээл зүтгэл энийг ойлгох тэр юм дээр л суурилж байгаа гэж бодож байна. Заримдаа одоо яг нэг хүмүүс маань анхлан ямар гоё юм бэ? Би нэг хийж чадна гэж үздэг, оролддог. Нэг жоохон хэцүү ангууд нь за би чадахгүй маа гэж хайчдаг. Гэтэл яг тууштай явж ийж яг энэ зүйлээ өөрөө илүү их дурлж ийж, өөрөө илүү их одоо мэдэрч ийж, тийм ээ, хүсэж ийж одоо эдгээр зүйлсийг бас хийх нэ шүү дээ. Магадгүй одоо таны хувьд өөрөө одоо энэ хийгээд байгаа энэ гоё чимэглүүдээ дэлхийн хэмжээнд бусад улс орны тий одоо тэр хүмүүст түгээн дэлгэрүүлэх, харуулах ч гэдэг юм уу тий. Энэ тал дээр одоо ямар ажлуудыг хийх юмсан гэсэн одоо тэр ирээдүйн том төлөвлөгөө зорилго юу юу байна да. За загварын шоу мэдээ зохион байгуулах нь тийм ээ. Үүнээс гадна. Ер нь бол байгуулгаараа хамт олноороо бүр ер нь бол Австралид нэг хэдэн үзэсгэлэн гаргасан. Гэтэ тэрийг бол би биш. Манай байгууллага нийтдээ хийж байгаа учраас одоо тэгээд ерөнхийдөө гадаад руу чиглэсэн юмнууд бол хийж л байгаа. Гэтэ яг очиж нөгөө борлуулах талынхаа юмыг жоохон судлаа явж байгаа гэх юм уу. Ер нь бол ганц хоёр гадаадд гарцсан л байгаа. Одоо энэ техник технологи бас маш их хөгжиж штэ тийм ээ. За тэгээд тэр дундаа ерөөсөө одоо ингээд Монголд байгаа би Америк, Хятад, Солонгос гэдээ бусад одоо айл дурын одоо улс орноос өөр талагдсан бараа бүтээгдэхүүн шууд ингээд хараад сайтуудаас захиалга хийгээ захиалж мөрөн боломжтой болсон байгаа. Магадгүй энэ чиглэл рүү орох боломж юу байх болов? Ер нь тусдаа тийм юу байдаг шүү дээ. Тийм тэрийг арай хөгжүүлэг байгаа. Гэхдээ яг хөгжүүлчих юм бол ерөнхийдөө бүрэн боломжтой шүү дээ, тий. Нийтээрээ болж хахад яагаад Монгол ус болохгүй гэж тийм үздэй. Яг энэ дэр нөгөө судалсаад үзээд бас ингээд явж байгаа ажлуудаас зөндөө байгаа юм тий. Байгаа цаана би ганцаараа байдаггүй. Олон хүн байдаг учраас бүгдээрээ хувь хувь гэсэн одоо нөгөө ажил мэргэжлийн үүрэгтэй байгаа шүү дээ. Тэгэл нийлүүлэл нэг явж байгаа гэсэн. Ирээдүйд магадгүй яг ингээд хийхээр төлөвлөсөн юм гой коллекц гэдэг юм уу те. Энэ цуглуулга гэвэл юу вэ? Одоо жишээлбэл хэлжсэндээ нэг юм шинэ жилээ одоо энэ 5 маань одоо энэ доор тавигдсан байгаа харагдаж байгаах манай үзэгчид харж байгаах. За энэ 5 маань яг нэг шинэ жилийн юм коллекц гэж би ингэж хийсэн байгаа гэдээ ярьжсэн. Тэгвэл ирээдүйд магадгүй одоо ингээд ямар бүтээлүүдийг нийлүүлээд нэг юм коллекц болгоод гаргах юмсан даач гэдэг юм уу? Коллекц төр бол ийм бүтээлүүдийг нийлүүлнэ гэж бодох байгаа. За. Арай илүү хэцүү, деталь ихтэй, зөвхөн ганц гэдэг зүйлийг бүр яг тэрэндээ шингээсэн зүйлийг л хийхийг хүсэж байгаа. Яг тийм юм гэсэн санаа нь одоохондоо орж ирэх байна. Гэхдээ ерөнхий хийх юм бол эднэр бол юм жижиг деталь нь л гэсэн үг шүү дээ. Томоор нь им бүр хувцсан дээр ингээл амар томоор нь ойж хийдэг ч юм уу. Зургийг нь өөрөө гаргаад яг тиймэрхүү юм бол дотор бодогдоод яваад иддэг ер нь бол. Тийм. Одоо ер нь тэгэл найз нөхдүүд чинь гэр бүлийнхэн таны эсн л ер нь одоо энэ гол чимэглүүдээр гангарч чинь үү? Тий. Одоо тэгээд юу яадаг ч манай ээж чинь ингээд амар коллекцээрэ гэж ярьдаг. За. За одоо миний дараагийн коллекц гээл те. Миний дараагийн коллекц юу вэ? Одоо би энэ юм хийлгмээр байна гэл юм хумаа хилдэг ч юм уу те. Тэнгүүд за би ингээ шинэ жил орох гэдэг миний охин ээжд нэг юм зүйлд гоё л хэрэгтэй ах юм хийж болох уу зав байна уу л гэж асуусан тий. Тэгэхээр ээжээс гадна эгчнэр байна тий. Одоо дүүнэр байна. Бүгдээрээ л яг ийм одоо нөгөө нэг эргэн тойрны хүмүүс сувдчихна гэж ярьдаг байхгүй юу. За. Тэгээ өөртөө юмаа ингэж нөгөө нэг хийж амжаагүй л бусад хүмүүстэй ингэж өгчдөг. Ер нь бол бүгдээрээ хэрэглэж байгаа гэсэн. Одоо хүмүүсийн маш их сонирхдаг нь ер нь яг юу байна? Жишээлбэл ингрийн тэмдгийн тухайд одоо янз бүрийн амтантай, дүрстэй тийм ээ эсвэл юм хүн одоо хэлбэртэй ч гэдэг юм уу. Эдгээр зүйлсийг их сонирхож гинөө. Ямар өнгөтэйг нь ер нь илүү их сонирхдаг юм бэ? Хүмүүсийн илүү сонирхдаг юм нь бол өнгөний хувьд ярих юм бол монголчууд ногоон өнгөнд илүү дуртай юмсан санагддаг. Вау, ногоон. За. Ногоон тэгээд цэнхэр өнгө байгаа. За хар өнгө бол дийлэн хэрэл дуртай. Ихэнх нь ерөнхийдөө тод өнгөнд завсрын ягаан магаан тэр жоохон ийм бууралтай өнгө нэг дуртай байгаад байдаггүй. Ер нь бол тэгээд эдгээр дээр ярих юм бол ерөнхийдөө одоо нөгөө ингрийн зөвлөлтөн дээр ярих юм бол цон байна, зүгий байна. Эдгээр бол бүр номер 1 дуртай хүмүүс. Одоо ийм совдон дараалганд илүү дуртай болоод байгаа. За. Эний чинь нөгөө нэг ихэнх хүмүүс алт мөнгөөр хийгээд авч чадахгүй. Тэг алт мөнгөн материалаар хийх юм бол үнэтэй болно шүү дээ. Тэгэхээр алт мөнгө шиг хэрнээ удаан эдлэгддэг. Тийм болохоор одоо яг ийм
совдон зөвлөлт мөдлөө илүү шуураад байгаа юм болов уу гэж бодож байгаа шүү дээ. Тийм нэрэл одоо яг юм совдон зөвлөлт, совдон одоо юм даруулгыг шинэ жил гэхээс илүүтэйгээр одоо нөгөө баяр наадам Монголын үнд дараагийн ингээд явцдаг шүү дээ. Тийм уламжлалт баяруудад цагаан сараар өрнөх сонирхоод зүүддэг одоо юм зүйлс их одоо өнгөрсөн жилээс ч юм уу их ажиглагдсан шүү дээ нэрээ. Хүмүүс одоо ингээд шинэ жилийн дунд үе одоо 19 сарын дундаас ахвал цагаан сарын имлэгөө шуурчдаг ер нь бол хийгээд сурах гэсэн энэ байна уу тэр байна уу гэж хэлнэ. Хүмүүс чинь төрүүл талхаад байдаг шүү дээ манай монголчууд ч юм тийм. Тэгэхээр сургалтаас олж авсан тэр одоо мэдлэгийг тань хинж одоо болоож авахгүй. Тэр бол зөвхөн танд одоо өөрт хадгалагдаж үлдэх нэ. Тэгэхээр заавал одоос тодорхой хэмжээгээр сургалтанд суугаад яг тэр мэргэжлийн багшаар нь мэргэжлийн бас хичээлүүдийг зайлшгүй одоо сураад мэдээд авахд бол илүүдэхгүй болов уу гэж бодож байна. За бидний ер нь ярилцах хугацаа өндөрлөг тунчиг төгсөөн. Тэгэхээр ер нь одоо ингээд шинэ жилийнхаа голыг сонгоод шинэ жилдээ оролцох гэж байгаа тийм ээ баяртай одоо явах гэж байгаа тэр бүсгүүчүүдэд хандаа таас нэг зөвлөгөө өгөөч. Энэ гоёл чимэглэлийг бид нар хэрхэн яаж одоо яг тохируулан зөвөх ёстой вэ гэдэг талаар. За хоёрдугаар тэгвэл яг энэ гоёл чимэглэлийг за би өөрөө нэг хийгээ сурчсан, өөрөө нэг оролдоод үзчихсэн гэж бодож байгаа олон залуучууд биднийг сонсож байгаа үдчихэж байгаа хальтаа. Тэгэхээр энэ залуучууд бид яг юунаас эхлэх вэ? Яг яах ёстой вэ гэдэг талаар. Бүсгүүчүүдэд зөвлөгөө өгөхөд бол хит олон юм нэг дор бити зүгээрэй л гэж хэлээ. Ер нь бол зарим нэг юм чи хоосон бахад тийм муухай харагдахгүй шүү л гэж хэлмээр байгаа. Миний түрүүний хэлсэн шүү дээ энд ингээд зөндөө байвал хитрхи ингээд хичээсэн болно. Зүгээр л энгийн байвал хөөрхөн шүү л гэж хэлээ. Тэгээд энгийнээр угаасаа эмхтэн хүн чи хөөрхөн. Тэгэхээр энгийн зүйлтэй зүгээд энгийн гоё бодолттой хит бас хэрэггүй шүү. Ер нь натурал талтай байх. Тийм натурал талтай. Угаасаа одоо тэрэнд чи натурал болчихж байгаа. Ер нь бодолт ч гэсэн. Аль болох натурал яг л байгалаараа байгаа юм шиг тийм трендтэй байгаад байгаа байхгүй юу. Тэгээд хийж сурахыг хүсэж байгаа хүмүүстэй хийгээд эхлээд үзээрэй гэж хэлээ. Ямар нэгэн материалаар юу ч хамаагүй хийгээд үз. Заавал гоёл чимэглэл гэж би хэлэхгүй. Юу ч хийж болно. Гэрийнхээ аль нэг юмыг ч гэсэн жижигхэн деталаар нь гоё чимэглэх гээд үзээрэй. Одоо ингээд урагдсан буудан байдаг штэ. Тийм. Урагдсан бууданг яагаад зүгээр л нэхэмлийн уцаар ингээд гоё өнгө оруулаад цэцэг хээ хаар хийгээд ойчж болохгүй гэж. Гарт орох материалаараа гэртээ байгаа зүйлээрээ тэр зүйлийг хийгээд үзээрэй. Хэрвээ тань таалагдчихвэл тэр чиглэлээ өөрчлөөд явж болно. Бүдэнгийн цэцэг оёод авахгүй ийм моёмор бол ийм мойж болно шүү дээ. Тэгэхээр хийгээд эхлээд үзээрэй л гэж хэлмээр байна. Эхлэхэд бол хинч алдахгүй. Эхлэхгүй байвал харин хүн алддаг ер нь бол. Яг үнэ тийм. Ямар нэгэн зүйлийг бид нар заа маргааш болъё гэж хойшлуулад байдаг. Гэтэл тийхгүйгээр та яг одоо яг өнөөдрөөс бас хийгээд үзэрэй гэдэг нь санаа хэлж байна. Маш их баярлалаа зочиндоо. Тэгэхээр радио кафе нэвтрүүлэг маань энэ дүрээд өндөрлөж байна. Тэгэхээр өнөөдрийнхөө дугаарт бид гар урлалын гоёл чимэглэлийг хийхэд чухал зүйл яг юу юм бэ? Хамгийн гол нь одоо тэр үн цэнтэй зүйлс нь юу байдгийг, ач холбогдол нь юу байдгийг бэ гэдэг талаараас гоёл чимэглэл хурлаач дизайнер багш сайхан зайтайгаа ярилцлаа. За бидний хэдийнэ хийсэн одоо зүйлт маань бэлэн болсон байх шиг байна. За зүйлтээ яаж харуулъя? За ингэж харагдаж байгаа. За тэгээд энэ зүйлтэй одоо ингээд бид нар өөрсдөө ингээд урлаад хийгээд шинжлэхаа баярыг илүү одоо юм сайхан болгох тийм ээ өөрөөхөө гараар хийсэн бүтээлээр одоо шинжлэхаа баярыг чимэх нь одоо боломжнаас байдгийн байна. Мэдээж маш их цаг хугацаа зарцуулах нь тодорхой. За гэхдээ хизээж битээ шантараарай битгий бууж өгөөрэй гэдэг бас хэлсэн. Тань маш их баярлалаа. Таны цааштай ажилд чинь таны хүсэж байгаа мөрөөдөж байгаа зорж байгаа тэр бүхэн чинь биелэх болтугай гэж хүсэж байна. Баярлалаа. Танаа хамт олон ч гэсэн амжилт хүсье. Ийм гоё нэвтрүүлэг хийдэгт баярлалаа л гэж хэлье да. За баярлалаа сонсогчтой үзэгчтэй радио кафе нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна.